За баярлалаа. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Улсын хурлын гишүүн Тэ Инх Төвшин, Хэ Болорч Чулуун, Гэ Ганбод, Эн Наранбаатар зэрэг сандуг өчнөр нараас 2021 оны 5 дугаар сарын 13-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын хурал 2021 оны 5 дугаар сарын 27-ны өдөр чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж Эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын оронд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын оронд 21 оны 5 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа нийгмийн даатгалын тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу явуулсан болно. Нийгмийн даатгалын тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хуульбарын төсөл болон Эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн даатгалын тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх нийгмийн бодлогын байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эслэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. Байнгын орооны танилцуулгын талаар